Дугуйлж эхэлсэн хөндлөн шулуун зурлагыг бичих амархан. Зурлагын эхлэх, шугам түрэх, төгсгөх зэгүүдийг тэмдэглэлээ. Үргэлжлэх зэгээр тодруулан харцгаая. Дугуйлж эхэлсэн хөндлөн шулуун зурлагыг бичихдээ мөрийн шугам, цэгтэй шугам хоёрын дундаас эхлэн зүүн дээш нь дугуйлан эргүүлж цэгтэй шугамд хүргээд хөндлөн шулуун татаж төгсгөнө. Үргэлжлэх цэгээр тодруулан харцгаая. Эхлэх зэг, Хүүхдүүд ээ, цэвэр сайхан бичиж сурахын тулд үзгээ зөв барьж, дэвтрээ зөв тавиад зөв суугаарай. Үүний зэрэгцээ бичих амархан видео хичээлүүдээ үзэж зурлага, цифрээ дэгийн дагуу зөв сайхан бичиж сураарай. Амжилт хүсье, хүүхдүүд ээ.